За. Өдрийн мэнд ерөнхий сайд. За, би танд танаас энэ Монголын улс төрд нэг байдаг л мэт үзэгдэл болчиход байгаа ёс зүйн хамааралтай асуудлыг хөндөж асуумаар байна. Тэгээ энэ бол ерөөсөө манай нам, танаа нам гэх юм бол байхгүй. Монголын асуудал. Тэгээ энэ ер нь төрдөө итгэх итгэл, ард түмний итгэл, төрөө дээдлэх түүхэн уламжлал маань одоо үгүй болж байгааг нь илрэл болоод байгаа асуудал юм. Асуулт нь юу гэхээр ер нь бол авилга албан тушаалын хэрэгт холбогдсон, шүүхээр ял шийтгүүлсэн, төрийн өндөр дээд албан тушаалд ажиллаж байсан хүмүүс нам улс төр, төрийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцоор байгаад байх нь төрд хууль тогтоох байгууллага итгэх, иргэдийн итгэл сулрах үндэс болж байгаа гэдэгтээ та санал нийлэх үү? Энэ дээр таны байр суурийг сонсгоё. За, ерөнхий хариулъя. За, би бол эмээтэйгээ өссөн хүүхэд. Манай эмээ өглөө болгон төрийн минь сүл төршөө гэж сүү өргөдөг хөгшин байлаа. Би төрийг тэгж хүндэтгэл сүсгэлдэг өвөг дээдсийн удам өнөөдөр төрөө хүндлэхөө болсон бидэнтэй холбоотой. Тийм ч учраас төрөө өндөр албыг хасж байгаа хүн өөрөө эхлээд ёс зүйтэй байх ёстой. Үлгэрлэлтэй байх ёстой. Манлайлалтай байх ёстой. Хариуцлагатай байх ёстой. Тэгж байж бусдад шаардлага тавина. Тийм учраас хувийн зохион байгуулалт өөртөө тавих шаардлагаа би өнөөдрийг хүртэл өндөр тавьсаар байсан. Тийм ч учраас би намынхаа залуу гишүүд хүртэл хэлдэг. Залуу хүн улс төрд орсноор үндсэн хуулиар олгогдсон олон эрх чөлөөг асуулдаг шүү. Тийм учраас ёс зүйтэй бай гэж. Ёс зүйгүй хүн бусдад шаардлага тавихгүй. Би их хурлын даргаар томилогдоод хэлж ирсэн. Энэ танхимаас хууль төрдөг болохоос хулгайч төрөх ёсгүй гэж. Би энэ үг байр суурин дээр хатуу байгаа. Энд танил тал ах дүү найз нөхөд огт хамаагүй. Тийм учраас амнаасаа гарч байгаа үг болгондоо хариуцлагатай хандаж төрөө дээдэлдэг Монголын ард түмний сэтгэл итгэлийг дахин сэргээх нь бидний залуу үеийнхний үүрэг. Тэгэхээр Бямсүрэн гишүүн маш зөв үг хэллээ. Тэгээд төрийнхөө нэр хүндийг сэргээхийн төлөө бидний үеих хичээ зүтгэцгээе л гэж одоо уриалмаар. Энэ заалны микрофон жоохон чангалчмаар. Ерөнхий сайд бас өндөр болохоор микрофоноос хол сул сонсогдоод байх шиг байна. За. Бямсран гишүүн асууя. За, тэгээд монголчууд мартаагүй байгаа да. Хэдхэн жилийн өмнө нэг жидүүгийн хөнгөлөлтэй зээлийг Монгол Ардын намын 40 гишүүн толгой дараалаад авч ирсэн. Тэгээд өнөөдөр энэ хүмүүс хуулийн болон ёс зүйн хариуцлага хүлээгээд улс төрөөс холдох ёстой байтал бүр эсрэгээрээ бүр өндөр албан тушаалаа явж байгаа. Жишээ нь энэ жидүүгээд хөнгөлөлтэй зээлийг авсан хүмүүсийн нэг нь бол та өөрөө. Танаас зогсохгүй таны танхимын одоо бас хэд хэдэн сайд нар бас энэ зээлийг авч ирсэн. Тэгэхээр ийм учраас л одоо энэ төр засагт итгэх иргэдийн итгэл буураад байна. Тэгээ энэ мэт асуудлыг намын даргын хувьд ч тэр, ерөнхий сайдын хувьд ч тэр цаашид ер нь ямар бодиттой алхам хийх юм? Ямар зарцсан барьж ажиллах вэ гэж асууя. Ерөнхий сайд хариулъя. За, улс төрд олон жил яваа хүн ард түмнэрээ шүүлгэх нь, ард түмнэрээ шүүмжлүүлэх нь байдаг л үзэгдэл. Гэхдээ үнэн мөнийг тогтоох ёстой. Би эдгээр тусгай сангуудын бүх мэдээллийг ил болгож исэн хүн. Хоёрт бол би энэ сангаас ямар нэгэн нөлөөлөл ашиг зээл тусламж авсан зүйл байхгүй. Хамгийн ихэнд би тайлбарыг нь хэлж исэн. Зах зээл шилжсэн цаг үеэс хойш миний гэр бүл, миний ээж аав бол ариун цагаан хөдөлмөрөөр өнөөдрийг хүрсэн хүмүүс. Хөдөлмөрлөж хүн болдог гэдгийг бас амьдралаараа харуулж байгаа. Тийм учраас хөдөлмөрч хүн болгон саад тээг болдог, хүн сурталд өрөм журмыг чөлөөлж өг хэмсэн гэдэг итгэл үнэмшлэр би хүн болж хүмүүцсэн. Тийм учраас надад нуугаад хаагаад бах, ард түмнээсээ нуугдаад бах нэг ч зүйл байхгүй. Миний ахуй амьдрал, гэр бүл, бизнес, хөрөнгө орлогын мэдүүлэг бүх зүйл ил тод. Цаашдаж би энд байр сууриа барьж ажиллана. За, баярлалаа. Далайн Батбаяр гишүүн асуултаа.